бол ер нь ариун цэврийн өрөө бол их чухал. Бага насны хүүхдийн хөгжлийг, одоо төлөвшлийг, өдөр тутмын дадал хэвшлийг ёс зүгээр нь олгодог. Одоо ариун цэврийн өрөөнөөс л их дадал хэвшлийг хүүхэд бол олж авах ёстой байдаг. Хүүхдэд ээлтэй цэцэрлэгийн чухал бүрэлдэхүүн хэсэг нь эрүүл аюулгүй цэвэр орчин. Улсын цэцэрлэгүүдээр жишээ аваад үзэхэд ялангуяа ариун цэврийн өрөөний эд зүйлс хүүхдэд ээлтэй байж чадахгүй байна. Учир нь суултуур, угаалтуур нь хэтэрхий том. Эргэн тойронд нь эрсдэлтэй хуучирсан эд зүйлс хэрэглэгдэхүүн олон байгаа нь ажиглагдлаа. Мөн зай талбайн буруу зохион байгуулалтаас болж багшийн гарын дор байх ёстой ариун цэврийн хэрэглэгдэхүүн, түүнийг хадгалах шүүгээ савны хүрэлцээ муу байгаа нь багшийг ажил үүргээ гүйцэтгэхэд бэрхшээл учруулж байна. Хамгийн бэрхшээлтэй юм юу гэхээр хүүхдүүд нөгөө бие засаад босоод ингээ гараа угаах гэхээр зэрэг угаалтуур хол байна. Энд одоо 24 үйл ажиллагаатай цэцэрлэг, хүүхдүүд нөгөө 3 дахь өдөр хувцас солиод толгойгоо угаадаг. Толгойг нь угаах гэхээр зэрэг энд баана их жижиг. Тэгээ орчин бага учраас хүүхдүүд ингээ толгой угаахаар ус бол аягүй бүсгэрээд ингээд байдаг. Туслах багш ингээ шкафанд энэ багшийн хийх ёстой үйл ажиллагааны юу зай их багатай байдаг. Иймээс бид хүүхдэд ээлтэй цэцэрлэгийн ариун цэврийн өрөөний стандартад нийцүүлэн засварлах шаардлагатай болсон юм. За, энд бол яг стандартын хүүхдийн зориултын угаагуур, суултуур насны онцлог тохирсон өндөр намаар нь хийж байгаа жоохон онцлогтой. Гурван цэцэрлэгийг сонгож аваад ингээд засварын ажил хийгдээ явагдаж байна. Хүүхэд суултуур барихаас сэргийлж бариул гарын тавиуртай байна. 4-5 насны хүүхдийн суултуурууд багш хүүхдээ хянахад тохиромжтой намхан тусгаарлагчтай байх шаардлагатай. Суултуур, угаалтуур гараа савандаж угаах, альчуур, хатаагуур гэсэн дарааллаар хүүхдэд хэрэглэхэд тохиромжтой байх. Ариун цэврийн өрөө нь хүүхдийн нас, бие, хөгжлийн онцлогт тохирсон хоёр төрлийн загвартай байна. Үүнд 2-3 насны хүүхдийн зориулттай ариун цэврийн өрөө нь хүүхэд бие дааж хэрэглэж суралцахад зориулагдсан байх. Энэ насны хүүхдүүд ихэнхдээ бие дааж, бие засаж чаддаггүй. 4-5 насны хүүхдийн ариун цэврийн өрөө нь зөв зохистой хэрэглээнд дадахад зориулагдсан байна. Энэ насны хүүхэд ариун цэврийн өрөөг ашиглаж сурсан байдаг ч ус үсчүүлэх, альчуур савангаа байранд нь тавихгүй байх гэх мэт зохистой хэрэглэж чаддаггүй. Ийнхүү хүүхдийн нас, биеийн хөгжлийн онцлогт тохирсон ээлтэй ариун цэврийн өрөөний стандартыг цэцэрлэгүүдэд нэвтрүүлэх эхлэлийг тавилаа. Одоо хуучин маань манай анги бол их жижигхэн зайд бүх юм нь шамбарлагдсан байсан бол одоо ингээд бид нар ч одоо ажил хийхэд хүртэл тааламжтай, тохиромжтой, бие юу амар болсон. Насны онцлогт нь тохироод одоо бүх юм ингээд бий болж байгаад одоо маш их тааламжтай, баяртай. Би 3 настай, би бүртээ. Намайг Бэлэгдэн, би 2 настай. Ариун өстөн. Гоё. Гоё асан. Гоё. Би өөрөө чадна. Би өөрөө татна. Би өөрөө чадна. Би засах амархан болсон.